Орон төргийн үзэгчтэй сайхан марцгааж байна уу? 2017 оны 6 дугаар сарын 8-ны энэ өдөр улс орон болоод хий дахинаа болсон үйл явдлыг багцлан хүргэх мэдээллийн цаг хөтөлбөр эхлэж байна. Туурах тусгаар Монгол улсад минь өнөөдөр 101 хүү 92 охин дууга хадаан шинээр мэдлжээ. Монгол улсад минь бүлэмэн ирсэн бяцхан иргэдтэй эрүүл их сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Монголын үрс маш олон болтугай. Сэтгэлээ шүүдрийн үсмэд цэвэр байлгахыг хичээ. Сэтгэлээ цэвэр байлгавал бузар буртаг дунд ч ариунаар орших заяа тавилан сүүдэр эзнээ дагах адил чамайг дагна. Хорон муу санаа, хорсол зүхэл, атаа чөтөө, шунал тачаал зэрэг адгийн бузрыг сэтгэлээсээ арчин хайж, ариусган цэвэрл. Сэтгэл бузардсан хүн зовлонгийн хөлхүй далай, зүдүүрийг элсэн цүлт хаягдсантай адил хөр хилэлтэй нэгэн болж үеийн үрээ гаслан цөхрөн элтэлнэ. Ерөн сэтгэл нь бузардсан хүнийг зовлон зүтгүүр дагдахыг үлгэрлвэл ерөөс шар үхрийн араас үхэр тэрэг үргэлж дагахтай адил гэж Монгол улсын 2 дахь ерөнхийлөгч Нацгийн багаанд Тэтэмэг 3 номороо дамжуулан хэлснийг дуулгая. Оюундан тугаан тэгээрээ эрхэм үзэгч та өнөөдрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөс Боловсрал соёл шинж ухааны спортын сайдаар активч Чулуунбаатарыг томилуулах саналыг өнөөдөр ерөнхий сайд Эрдэнэт улсын хурлын дарга өргөн барьлаа. Парламент Монгол банкнд хийсэн шалгалттай холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоол батллаа. Хажигт хазуулж нас орсон иргэдийн тоо нэмэгджээ. Өмнөгов аймгийн Мандловоо сумын иргэн 28 настай эмэгтэй могоод хатгуулж нас орсон байна. Соёмбот уулыг нөхөн сэргээж мод тарьжээ. Маргааш зуны ихэнх сарын шинийн 15 бурхан багшийн их дүүчин өдөр. Сэргээж хэрэгсэнд тогтоогдсон улсын начин цолоо хураалгасан ган зэргийг энэ жил начин цолтойгоо барилдах боломжтой гэсэн шүүхийн тогтоол гарчээ. Батэнэрлэхүүд Бацух гавьяат дахин шин дуу зохиож өгчээ. Бүгд найрамд гарцсан Солонгос ардуус хөлөг онгоц эсэргүүцэгч залуучид пуужин туршлаа. Их Британд парламентын ээлж бус сонгуул явагдаж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзээрэй. Эхлээд сэтгүүлч Отгонбаатар дотоод мэдээ танилцуулна. Дотоод мэдээ эхэлж байна. За боловсрал соёл шинжлэх ухааны спортын сайд Батсуурийг хариуцлага алдсан хэмээн үүрэгт ажилласан чөлөөлсөн. За тэгвэл түүний оронд шинжлэх ухааны академийн дэд захирал Чулуунбаатарыг томилох саналыг өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэт улсын хурлын дарга Мягомбын энх болдод өргөн барьлаа. За ерөнхий сайдын өргөн барьсан энэхүү саналыг улсын хурлдах Монгол Ардын намын бүлэгч дэмжлээ. За нэр дэвшигч Чулуунбаатар нь 1975-аас 1981 онд Монгол Улсын их сургуулийн философийн салбарыг философч, нийгмийн ухаан багш, судлаач мэргэжлэр бакалавр, магистрийн зэрэгтэй төгссөн. За 2013 оноос одоо хүртэл Монгол Улсын шинжлэх ухааны академийн философийн хүрээлэнгийн захирал. За 2008-аас 2013 онд Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, удирдлагын академийн захирал. За 2007-оос 2011 онд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хүний эрхийг баталгаажуулах, зардчилсан засаглалыг хөгжүүлэх, мянганы хөгжлийн 9 дахь зорилгыг хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх төслийн үндэсний захирал. За 2000-аас 2008 онд улсын хурлын даргын ахлах зөвлөх, за 1997-оос 2009 онд Монгол Улсын шинжлэх ухааны академийн философи, социолог эрхцэн хүрээлэнгийн захирал, за 2004-өөс 2008 онд Монгол Ардын хувьсгалт намын удирдах зөвлөлийн гишүүн, за шинжлэх ухааны академийн тэргүүлэгч гишүүн, нүүдлийн соёл иргэншлийг судлах олон улсын хүрээлэнгийн удирдах зөвлөлийн гишүүн, за 2004-өөс 2008 онд улсын хурлын дэргэдэх судалгааны төвийн захирлаар ажиллаж байсан юм а. За нэр дэвшигчийг Монгол Ардын намын бүлэг дэмжсэн байна. За маргааш байнгын ороо болон их хурлаар хэлэлцсэн шийдгээр төлөвлөжээ. Улсын хурал ажлын хэсэг байгуулж Монгол банкнд шалгалт хийсэн. За мөнгөний бодлого барьдаг Төв банкны алдагдал Монгол улсын төсвийн тал хувьтай тэнцэж байгааг тогтоогоод байгаа. За эдийн засгийн хүндрэл бэрхшээлч эндээс ихтэйг олон улсын санхүүгийн байгууллагууд дүгнжээ. За тэгвэл шалгалттай холбогдуулан улсын хурал Монгол банкнд авах арга хэмжээний тогтоол батлаа. За удирдлагуудад нь хариуцлага тооцоохоос эхлээд улсад учруулсан хохирлыг нөхөн төлөвлөх, банкны үйл ажиллагааны бүтцийг өөрчлөх зэрэг асуудлыг хөндөхөр болж байна. Эдийн засгийн байнгын орооны 2010 Монгол банкны 2012-оос 2016 он хүртэлх үйл ажиллагаанд шалгалт хийсэн. За энэ хугацаанд Төв банкны алдагдал 3 их 80 төгрөг төрчээ. Бодлогын гол алдаа бол жил бүр 10 орчим их 80 төгрөг зах зээлд нийлүүлсэн. Ингэхдээ үн докторжуулах хөтөлбөрт нэг их 80, ASEAN зохион байгуулахад 203 тэрбум төгрөг, сайн хөтөлбөрүүдэд 502 тэрбум, Эрдэнэ төлбөрийн 49%-ийг худалдаа авахд 700 тэрбум төгрөг гэх мэтчлэн гаргажээ. Харин банкны хуримтлагдсан алдагдал нь хүүгийн зөрүүнд гэхэд 450 тэрбум төгрөг төлснөөс эхлээд ханшийн зөрөөний 670 тэрбум төгрөгөө зэргээр тооцогдчихэ. За гэвч дээрх хөтөлбөрүүдэд гаргасан мөнгөн дүн ямар ч үр дүнд хүрээгүйг ажлын хэсгийнхэн онцолж байна.
Мөн Төв банк зарим аж ахуй нэгжид шууд зээл олгосон. Энэ нь Монгол банк зээл олгох бол заавал арилжааны банкаараа дамжуулах ёстой гэдэг хуулийн заалтыг зөрчсөн байна. Мөн зарим аж ахуй нэгжид нэг хөнгөлөлттэй буюу 1.8%-аас 3% хүүтэй зээл олгосон нь шалгалтаар тогтоогджээ. Харин энэ мөнгийг авсан компаниуд нь өндөр хүүтэй арилжааны банкнд мөнгөө байршуулж цэвэр мөнгө угаах ажиллагаа явуулж байсныг улсын хурлын ажлын хэсэг баталж байгаа юм. Шалгалттай холбогдуулан гишүүд өөрсдийн байр сууриа илэрхийллээ. Хамгийн гол нь өгсөн аж ахуй нэгжүүд нь одоо тухайлбал 089-оор авлаа гэд тэдний ажлын байрыг олгоо тэдний татвар одоо улсад төлчихлөө гэд ингэсэн бол бас нэг өөр асуудал. Гэтэл зүгээр мөнгөний аваад арилжааны банкнд хадгалаад мөнгө угаах процесс явуулж байгаа нь өөрөө ёстой ёс зүг байх том гэмт хэрэг байхгүй юу? Энэ хөтөлбөр хэрэгжих үед инфляц өссөн үг үсээгүй. Буурсан инфляц 14%-аас 1% руу буурсан. Хэрэглээний импорт өссөн гэж худлаа ярьж байгаа. Буурсан. Буурах байтугай үндэсний үйлдвэрлэлүүдэд бид нар дэмжсэн шүү дээ. Бодитоор нь ярилт. Үн тогтвортой л байсан шүү дээ. 4 жил үн тогтвортой байсан. 4 жил махны үн буурсан. 4 жил 180 мянган ажлын байр хадгалагдсан. Энэний төлөө хэн нэгэн яллуулах гээд энийг ингэ зүтгэх нь би энийг чинь улс төр байна л гэж хэлээд байгаа. 3 их найд төгрөг үн бууруулах гэж Монгол банкнаас гаргасан. Энэ хөтөлбөр үр дүнд хүрээгүй. Яагаад үр дүнд хүрээгүй вэ гэдгийг би аюур сайхан ажлын хэсгийн ахлагчид дахиад нэг хэлээд өгөөсэй гэж хүсэж байна. Ажлын хэсгийн дүгнэлтээс харж хахад үнэхээр цочирдмор дүгнэлтүүд гарсан байна лээ. Тэр 3 их найд төгрөгөөс маш бага хүүтэй аваад тэрийг банкнд хадгаламжинд байршуулад мөнгө угаасан. Баяцсан. Аж ахуй нэгжүүд тэр мөнгийг зориултаар нь ашиглаагүй. Гурдын үн буураагүй. Махны үн буураагүй. Орон сууцны үн буураагүй. Бензиний үн буураагүй. Үр дүнд нь үр дагаварт нь юу болсон бэ гэвэл Монгол төгрөгийн ханш унсан. Өнөөдөр энийг шалгасан шалгаагүй ойлгомжтой байгаа. Төгрөг үнгүүцсэн. Ийм нөхцөл байдал болцоод байхад зориултаар нь ашиглаагүй. Тэр мөнгө угаасан 45 аж ахуй нэгжүүдийг буруу зүвийг нь тогтоохоо шалгуулахад юу нь буруу байгаа юм? Ийм үйлдэл хийсэн Монгол банкны тухайн үеийн удирдлагыг шалгуулад буруутай бол буруутай, буруугүй бол буруугүй гэдгийг тогтооход энэ мэдээллийг өгөх ёстой шүү дээ. Тогтоолын төсөлд өнгөрсөн 4 жил Монгол банкны ерөнхийлөгчөөр ажилласан зол жаргал болон бусад дарга нартай хариуцлага тооцох тухай заалт багтсан. Түүнийг албан тушаалаа оруулан ашигласан улсад онцгой хэмжээний хохирол учруулсан гэж үзэж байгаа юм а. Харин үүнтэй ардчилсан намын бүлэг санал нийлэхгүй байна. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийг барих гэсэн ханшийн уналтыг зогсоох гэсэн аргуудаа хэрэгэлсэн. Гэтэл улсын их хурл шүүх байгуулах шиг ажиллаж нэг хүнд хариуцлага тооцохоо тогтоол гаргаж болохгүйг бүлгийн гишүүд хэллээ. Засаглалын асуудлыг бол Энэ юу юу болчиход байгаа юм бэ? Энэ улсад одоо яг хууль ёс байхгүй болчихно уу? Энийг одоо шалгадаг, нэгдэг ийм байгууллага зөвхөн улсын хурлын тогтоолтой болвол одоо шалгадаг ийм болгож байгаа юм уу? Тэрийг тайлбарж өгөл төө. Тэрнээс энэ дотор байгаа асуудал өнөөдөр яах юм? Бид энэ улс төрчлөө гэж үг чулуудаал дууссан шүү дээ. Эцээс энэ шиг яагаад энэ бүх хугацаанд ингээд шалгаа үнэн тогтоодгүй юм? Энэний шалтгааныг би мэдэж байна. Яагаад гэвэл байнгын орондоо хаагцсан. Танаахан өөрснөө энэ зээлийг авсан. Тэгээ нэр зааж болохгүй гэх юм. Албан тушаалаар шагнах, томилох болохоор нэрийг нь зааж болоод идэг. Энэ зол жаргалыг ерөнхийлөгчөөр томилсугаа гэд томилдог. Тэр хүнээд хариуцлага тооцох болохоор нэрийг нь зааж болдгоо. Яг ижилхэн субъект улсын их хурл адилхан тогтоолоороо нэрийн заагаад томилчдаг. Тэгэд хяналт тавих эрхийнхаа хүрээнд хяналт тавьдаг. Ноцтой асуудлууд илэрдэг. Тэгээд томилсон этгээдтэй яагаад хариуцлагын асуудлыг нь төвшүүлж болдгоо юм. Энэ хүмүүс улаан цай булхай ловер хийгээд идэж уугаа зөв зүгээр явж болдгоо маа гэсэн ийм заваа юм хийчаад зөв зүгээр явж байгаа байхгүй. Тэгж болдгоо юм а гэдгийг нь заавалчгүй юм нэг төр гэж байдсан бол ийм жишээ тогтоох хэрэгтэй. Энэ зөвхөн Монгол банкнд үүсэж байгаа асуудал биш. Ер нь Монголын төрд хариуцлагатай албан тушаал авж байгаа хэн боловч зөв зүгээр ингээд хууль зөрчичоод, шамшигдуулчаад, түрээ хохироочоод араас нь тэр мөнгийг нөхрөлийг нь татвар төлөгчд барагдуулдаг. Тэр этгээдүүд өөрсдөө зугаацаад цингээд ингээ явж идэг. Тэрийг нь хэсэг бүлэг этгээдүүд нам нэрээр хамгаалдаг. Ийм байж болохгүй. Яагаад ийм юм ярихлаар ардчилсан намынхан та нар бултуулах гээд байна. Хариуцлах ярьж яана, ярина за. Ярих л болно. Та нар бултаж чадахгүй ард нь наадах чи мэдж байгаа. Тэгээ ийм л юм ярихлаар л одоо өмөрөөд байх юм.
Тэгээ дараагийн гишүүд минь ийм асуудал дээр байна штэ. Найраа, ёстой найраа байхгүй шүү. Энэ цаашдаа Монгол банкыг улс төрийн зорилгоор ашигладгийг аль ч нам засгийн эрхэнд гарахтаа болох хэрэгтэй. Энийг л ярьж байгаа. За Монгол банкны зарим асуудлаа төрийн нууцын зэрэглэлд багтдаг. За гэтэл өмнөх 4 жил ажилласан удирдлагууд улсын нууцад хамаарахгүй материалуудыг багтаасан байжээ. Тухайлбал нэгэндээ байр өгсөн, цалин нэмсэн, шагнал урамшуулал олгосон гэд олон шийдвэр нууцын зэрэглэлтэй гаргажээ. Мөн тусламж хэлбэрээр 3.4 тэрбум төгрөг, шагнал урамшуулалд 500 сая, баяр ёслол тэмдэглэхэд мөн 500 сая төгрөг зарцуулсныг тогтоосон байна. За тийм учраас Төв банкны тухай хууль болон Монгол банкны дотоод бүтэц зохион байгуулалтад өөрчлөлт оруулах шаардлагатайг тогтоол тусгажээ. За улсын хурал тогтоолын төслийг баталсан, одоо удирдлагуудад хариуцлага тооцох, хууль эрх зүйн орчинг өөрчлөх, хяналтыг сайжруулах гээд Төв банкнд хийх томоохон шинжилэл эхлэхээр болж байна. Гаргаж болохгүй гэсэн сануулга гэж ойлгоорой. За. Цаг хөтөлбөр үргэлжилж байна. Сэрэмжлүүлэг мэдээллүүдийг одоо үзэгч та бүхэндээ хүргэе. За хийдэх халалтын улмаас гол улсны эрэг дагуу амарч зугаалах, сэрүүцэх гэсэн иргэдийн тоо нэмэгдэжээ. Тэгээ зүгээр сэрүүцэхгүй архитан цогтуурч мөн бага насны хүүхэдтэй хараа хяналт муу тавьснаас харамсалтай тохиолдолч гарсаар байна. Дэлгэрэнгүй мэдээллийг сэтгүүлч дойрч бат хүргэнэ. Хэдийгээр бороо хур багтай гол улсны төвшин багтаа байгаа ч гэсэн за хэд халуунаас болж иргэд одоо усанд орох гэж ирээд за голд одоо амнасаа алдах тохиолдол их байна гэдэг онцгой байдлын байгууллагаас анхааруулж байна. Жишээ нь одоо бага насны хүүхдийг одоо дагуулж гол усанд одоо оруулахч байсны удаас амнасаа алдсан юм харамсалтай тохиолдол болж байгаа. За өнгөрсөн 7 хоногт ч нийслэлийн хэмжээд ихтэл одоо 2 бага насны хүүхэд одоо усанд живж амнасаа алдсан юм тохиолдлууд байна. За хэдийгээр өнөөдөр голын төвшин бол яг дотор нь ороод зэсэд ийм бага байгаа. За гэхдээ гол ус гэдэг бол өөрөө аюултай зүйлс биш. Халуунд одоо иргэд усанд орохдоо бол болгоомжтой. Тэр дундаа одоо бага насны хүүхдээ бол одоо гол усанд орохдоо бол анхаарал хандуулж авахыг онцгой байдлын байгууллагаас онцгойлон анхааруулж байна. За гол мөрөн нуур тогтоол усны төвшин их багаас үл шалтгаалan бага насны хүүхэд болон иргэд усанд ослох тохиолдол гарсаар байна. За он гарсаар 9 аймгийн 15 сум, нийслэлийн 3 дөрөвт 17 удаагийн усны осол гарч 20 хүний алтай аймыг авч оджээ. За иргэдийн сансар болгоомжгүй байдал бага насны хүүхдийн хараа хяналтгүйг орхисноос согтууруулах хундаа эргэлсэн үедээ гол усанд орох зэрэг тохиолдлуудаас болж дээрх харамсалтай тохиолдол гарч байгааг хэлж байна. Нэгдүгээрт нь бол бага насны хүүхдийг гол усны эргээс хоол байлгах. Хоёрдугаарт нь гэх юм бол ямар нэгэн байдлаар согтууруулах хундаа хэрэгэлсэн үедээ голын ус руу орохгүй байх. Гуравдугаарт нь бол баталгаагүй гарцаар голын усыг гатлахгүй байх. Эдгээр зүйлүүдийг бол онцгой анхаарах шаардлагатай байна. Иргэд маань бол халалтай холбоотой голын ирэг дээр ирж амрахтаа усыг баг гэж басалгүйгээр анхаарал болгоомжтой байх нь зүйтэй байна. За энэ сарын 20-ны өдрөөс эхлэн туулгаал дагуу онцгой байдлын аль багч завтай эргүүлийг туулгаал дагуу явуулнаа. За мөн ойрын өдрүүдэд халуун өдрүүд үргэлжлэх учраас гол усанд орохдоо анхаарал болгоомжтой байхыг онцгой байдлын байгууллагаас анхааруулж байна. За сүүлийн үед хажигт хазуулж нас барсан иргэдийн тоо нэмэгдэжээ. Он гарсаар бүр тодруулбал 4-6 сарын хооронд эд үржлийн үед нь 6 хүн нас барсан байна. Боловсрох үргэлжлүүлж мэдээлнэ. Хажигт хазуулах, хажиг талдруугаар өвчлөх тохиолдол сүүлийн үед нэмэгдэжээ. Хүний бие махбодод хажихаар дамжин үүсч байгаа байгалийн голомт зооны зүй өвчнийг хажиг талдвар гэж нэрлэдэг юм байна. Улсын хэмжээнд он гарснаас хойш хажихаар дамжих халдварын 921 сэжигтэй тохиолдол бүртгэгдэж, тэдгээрийн 6 нь хажиг талдвар болоход батлагджээ. За хаврын цагт ой мууданд аялах болон ямаас хаамнах зуны ихэнх саруудад хоньны ноос хэрэх үеэр хажигт хазуулах нь түгээмэл. Харин хажиг гихч ямар хортой болохыг тэр бүр мэддэггүй. Хажигт энцефалит нь хажихаар дамжин хүний мэдрэлийн вирусын гаралтай зочмог халдварт өвчин юм байна. За тэгээд вирусээр дамжин халдварладаг. За энэ төв мэдрэлийн системийг хөвчлэн гэмтээдэг. За тэгээд хордлого одоо халууралт хэлбэрээр явагддаг. За мөн одоо хүндэрсэн тохиолдолд менингит буюу одоо төв мэдрэлийн системийн хүндрэлүүд гардаг. За үргэлжлэх юуны үлдэцийн хувьд бас үлдэцтэй тийм ээ. Зарим тохиолдолд одоо ерөнхийдөө 20-25% одоо үлдэц байдаг гэж байгаа. Тэгэхээр тэр тохиолдлуудад одоо мартамхай болох тийм ээ ой санамж муудах, за мөн ундаг татдаг, саажилт гэх мэт одоо ийм хүндрэлүүдээр хүндэрдэг өвчин байгаа.
За хамгийн хортой хачигт ойн хачиг ордог. За энэ төрлийн хачигт хазуулбал төв мэдрэлийн тогтолцоо гэмтэж, юм мартах, гар хүл саажих, ярьж чадахгүй болох эрсдэл үүсдэг байна. Манай улсад анх 2005 онд хачигт энцефалитийн тохиолдол бүртгэгдснээс хойш 9 хүн нас барсан бол он гараа 6 хүн хачигт хазуулна нас барсан байна. Нийтдээ бол ер нь 2005-аас 16 оны хооронд бол 9 тохиолдол байгаа. Нас оролтын 9 тохиолдол бүртгэгдсэн байгаа. За он гарсаар бас одоо тохиолдлууд бас бүртгэгдсэн байгаа. Тэгэхээр хачигт хамгийн эхлээд бол ер нь бол хачигнаас урьдчилан сэргийлэх хазуулахгүй байх хэрэгтэй. Яагаад эхлээд яаж урьдчилан сэргийлэх үг бол одоо ой мот бүс нутагт явах тийм ээ. За тэр ноолууртай харьцах, мал ахуйтай харьцахтаа одоо битүү хувцас өмсөх тийм ээ. Тод өнгийн хувцас өмсөх. Ялангуяа тэр ой модод явахдаа тийм ээ. Тод өнгийн хувцас өмсөх. Яг гэвэл тод өнг гэдэг маань нөгөө хачиг асж байгаагаа мэдэж аана гэсэн үг тийм ээ. Тэгээ битүү хувцас өмснө гэж байгаа. За Монгол улсын хэмжээнд ой хачгийн хамгийн их тархалтай бүс нутагт Сэлэнг, Булган, Төв, Орхон, Дархуул, Хинти зэрэг 7 аймгийн 35 сум орж байгаа төдийгүй за тус хачиг нь нийт 78 газарт голомттой талаар бүртгэгдсэн байна. Өмнөгов аймгийн Мандал овоо сумын иргэн 28 настай эмэгтэй могоод хатгуулж нас барсан тохиолдол гарчээ. За тухайн иргэн нь гэр бүлийнхнийхээ бүрэн асаргаанд байдаг хөгжлийн бэрхшээлтэй нэгэн байсан төдийгүй говь нутагт хэлбэг байдаг номхон борог гэж нэрлэгддэг могоод хатгуулан эмнэлгийн тусланж авалгүй хугацаа алдсны улмаас хор биеэр нь дарахж нас баржээ. Могоод хатгуулсан тохиолдолд маш яаралтай эмнэлэг тандах хэрэгтэй. Яагаад гэвэл тэр чинь маш их хор хүчтэй хор ялгаруулдаг шүү дээ могой маань. Тэгээ яасан гэхээр энэ маань 2 хоног 3 хоног дээр ирнэ гэхэлэр хор бол ерөнхийдөө баг бүх үеэр тархсан маш хүнд маш их хордлоготой цус багталтай гар бол маш их хавдартай хор бол нэглэгүүдэд тарцсан тийм ирсэн. За тэгээд цэхний зөвлөх эмч маань жижигүртэй байсан. Цэхний зөвлөх эмч маань шууд үзээд эрчим төрөлхтний засаг төвтүүлээд за мэдцлийн зөвлөх эмчийг дуудаад зүслэг хийлгээд хордлого тайлах хэмжлэгнүүд хийсэн боловч тухайн хүчний маань биеийн байдал одоо дийлэхгүй байж байгаа гэдэг тохиолдол гарсан. За иймээс иргэд могоо болон бусад хортон шавжинд хатгуулах хазуулахаас болгоомжуулж санамсаргүй байдлаар могоод хатгуулсан тохиолдолд яаралтай эмнэлгийн анхан шатны тусламж авч тухайн хазуулсан газартаа цусд хийлгэж хорыг гадагшлуулах эмчилгээ хийлгэх шаардлагатайг хэлж байна. За нийслэлийн хаалт дүүргийн 2 дугаар хорооны нутаг дэвсгэрт хуучин сатгуун түгээх станц байсан одоо ашиглагддаггүй эзэнгүй газарт өнөөдөр гал гарлаа. За галыг гал унтраах 14 дугаар ангийнхан шуурхай ажиллаж унтраасан байна. Албаагчид галын дуудлагыг 16 цаг 30 минутын үед хүлээн авсан байна. За дуудлагын дагуу хаалт дүүргийн 2 дугаар хорооны нутаг дэвсгэрт гарсан гал төмрийг цаг алталгүй унтраалаа. Хэрэг хугацаа алдсан бол Петровиц шатгуун түгээх станц, Мишель Экспо зэрэг ойр орчим дэх албан байгууллага аж ахуйн нэгжүүд рүү гал тархах байсныг албаныхан хэлж байна. Бага хэмжээнд нь гал төмөрийг бол дэлгэрлэлтийн тархан дэлгэлтэр бол зогсоолоо. Одоо хаалт дүүргийн онцгойлолт хэлсэн гал төмөр унтрах авах 14 дугаар байна. Одоо тухайн уг гал төмөр дээр 6 хүний албаагчийн бүрэлдэхүүнтэй ажиллаж одоо унтрааж байна. За шатсан талбай бол одоогийн барин журныг 20-ыг харьцах 5 хэмжээтэй л газарт хөрсний шар усны гал төмөрсөн да. Гал гарсан газарт өмнө нь шатгуун түгээх станц байдаг байсан. Үйл ажиллагаан зогсоод удаж байгаа. За одоогоор эзэмгүй объект болохыг ойр орчмын оршин суугчид байгууллагын ажилтнууд хэлж байна. Гал юунаас үүдсэн одоогоор тодорхойгүй байна. Хуурайшлтын зэрэг өндөр байгаа энэ үед иргэдэд сонор сэрэмжтэй байж гал гарахаас сэргийлж татсан тамхины шүтэнцээ унтрааж зориултын хогийн савнд хийхийг анхааруулж байна. Дархан цаазд Богдхан уулын Соёнбот уулын ойр орчимд олгосон газрын зөвшөөрлүүдийг салбарын сайд нь хүчинг болгосон билээ. За ухсан газрыг нь эргүүлэн нүхэн сэргээж модч тарьжээ. За тухайлбал иргэнтэй Соёнбот ууланд авсан газрыгаа буцаан байгалийн хэвэнд нь оруулсан байна. За байгаль орчин аялал жуулчлалын сайд оюун орлын тушаал гаргаж Соёнбот ууланд газар ашиглаж байсан иргэнтэйгийн газрын ашиглах эрхийг цуцалсан. За улмаар нөхөн сэргээх ажлыг тус газрыг ухсан иргэнээр хийлгэхээр болсон юм. За тэгвэл Соёнбот ууланд ухсан газрыг иргэнтэй өөрийн хөрөнгөөр буцаан битүүлж нөхөн сэргээлтийг хийлгэж дууссан байна. За бид нар үндсэндээ нэг сүүлийн 7 хоног энэ дээр анхаарал тавьж ажиллаж байна. 200-аад машин шороод хэвлж буулгасан байна. За гэрийн таун гэдэг бас Монголд нэлээд алдартай олон жил үйл ажиллагаа явуулж байгаа ногоон байгууламж хариуцсан компани байдаг. Тэндээс үр үрсэлгээ зүйлэг хар шороо энэ одоо манай суулгасан мод байна л та. Эдрээгээ тэндээс авч суулгасан. 40-од мод суулгасан. 5 санжийн зузаан хар шороо асгаж үрддсэн байна. Бид нар бол одоо яамнаас гаргасан шийдвэрийн дагуу тэрийг хүндэтгээд ямар ч нөхөн сэргээлт бол хийж дуусглаа. Яамны шийдвэрийг бол бид нар бол 100% хүндэтгэж байна.
Тэр мэдээж энэ чинь бас компани хувьд бол зарлага гарч байгаа шүү тийм ээ. За өмнө сайд гарч байгаа бас манайхаас мэдээж компани бол тодорхой хэмжээний хохирлол амсаж байгаа. Бид нар бол энд нэг газрыг хууль бусаар ухсан бол биш. Манай компани бол бүх яг зөв авах ёстой бүх бичиг баримт, гэрээ, контракт бүх юм бол байсан л та. Тий. Тэр одоо оронд нь өөр газар шиг тийм үү? Хөтөлбөрийн асуудал гэдэг ийм яамны зүгээс та хүнээс ярьж байгаа юм байна. За ерөнхийдөө бол одоо ерөнхийдөө бол тэрхүү юм бол ярилцахгүй байна. Тий. Ямар ч зүйл ямнаас гаргасан шийдвэрийг бол бид нар хүндэтгэж бол нөхөн сэргээлтээ хийлээ. За нөхөн сэргээх ажлын хүрээнд 1500 м2 газрыг шороогоор дүргэж тэгшилж дагчаршуулан за хуучин байдалд нь оруулж за дээр нь 5 см-ийн хар шороогоор булж за сайн чанарын зүлэгний үр суулгажээ. За мөн 40 ширхэг 1 м-ийн өндөртэй буйлан зулцах суулгаж стандартын дагуу хүлээлт өгч байна. Одоо та бүхэндээ хамтын ажиллагаатай Ази Европын нийтлүүдээс ирүүлсэн мэдээлэлээс танилцуулъя. За нэгдсэн үндэсний байгууллага дэлхийн цагуурын өөрчлөлт, уур амьсгалын дулаарл, дэлхийн улс орнууд байгаль экологид хэрхэн нөлөөлж байгаа талаар эх 7 хоногт олон улсын чуулга уулзалт зохион явуулах гэж байна. Эх 7 хоногт Нью-Йорк хотын ажил эхлэх нэгдсэн үндэсний байгууллагын тусгай чуулганаар цагуурын өөрчлөлтөд дэлхийн хойд болон өмнөд төлөвийг хэрхэн нөлөөлж, байгаль экологийн хувьд ямар хор хохирол учруулж байгаа талаар голчлон авч хэлэлцэхээр төлөвлөж байна. Өнөөдөр дэлхийн улс орнууд загас агнуурыг хэмжээ хязгааргүй явуулж, дээр нь уур амьсгалын өөрчлөлт нөлөөлж байгаагаас шалтгаалan далай тэнгисийн экосистем экотэнцвэр ихээхэн алдагдаж байгаамаа. Энэ байдлаас шалтгаалan зарим нэр төрлийн ан амьтад загас устж үгүй болох аюул тулгараад байна. Тайландын хил гайлын ажилтнууд сонгохаа мужийн соуда дүүрэгдэх хилийн шалган нэвтрүүлэх цэгээр нэвтрэх гэж байсан Малайзийн 3 иргэнийг баривчлан саатуулжээ. Эдгээр хүмүүс хууль бус төлбөрийн карт ашиглан Тайланд руу 6000 бат хууль бусаар нэвтрүүлэхийг завдсан хэрэгээр саатуулгджээ. Хууль сахиулагчид Малайзийн 43 хүн, Танконг Кинг, 40 настай Лимпол Янг болон 44 настай Кей Сонли нарыг хилийн шалган нэвтрүүлэх цэг дээрээс баривчилсан байна. Тэдэнд үзлэг нэгжлэг явуулах үеэр нийтдээ 300-аад хуурамч төлбөрийн карт хураа авчээ. Тэдгээрийг ашиглан Тайландын банкны бэлэн мөнгөний машинаас их хэмжээний мөнгө авахар төлөвлөж байсан байна. Вьетнамын байгалийн үзэсгэлэн бүрдсэн аялал жуулчлалын бүс болох Halong Bayд за Японы уламжлалт аргаар тогтжуулсан цэцэрлэгт хүрээлэн байгуулсан байна. Halong Bayд нийтдээ 7000 квадрат метр бүхий талбайтай Зен нэртэй цэцэрлэгт хүрээлэн Японы Окаяма Корокуен төрлийн цэцэг байгуулж байна. Энд Японы уламжлалт Сакура модод суулгаж өвөрмөц барилга архитектур бүхий цэцэрлэгт хүрээлэн байгуулж байгаамаа. Түүнчлэн Японы эртний эцэг Кусима Кусумыг санагдуулан барилга байгууламжич барьж байна. Энд ирсэн хэн боловч арлын Японд очисон мэт сэтгэгдэл төрөх гээд. Цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. За анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуульд Герман улсад үйлдвэрлэсэн дархлааны эс тоолох тоног төхөөрөмжийг суйрлууллаа. За дэлхийн цөөн улс оронд байдаг энэ тоног төхөөрөмж нь хүний бие дэх дархлааны эсийг нэг бүрчлэн тоолж за бүхий л төрлийн хавдраас урьдчилан сэргийлэх юм байна. За өнөөдөр суйрлуулсан энэхүү тоног төхөөрөмж Монголд нутагчдал одоо 3-4 сарын хугацаа хэрэгтэй гэж байна. За анагаахын сургуульд суйрлуулж байгаа нь улсдаа эрүүл мэндийн шинжилгээ ухааны болсон хүчин бэлтгэдэг томоохон сургууль. За тэгээд ч тухайн тоног төхөөрөмж дээр 10 гаруй жилийн турш ажилласан А буйгүй мэдэх хүн нь энэ сургуулийн төгсөгч юм байна. Хүний биеийн дархлааг ямар төвшөнд байгаагүй аппаратын тусламжтайгаар нарийн тодорхой мэдэж болно. За мөн хавдрын эвсрэг эмчилгээний үр дүн хянах, эргэтэн шилжүүлэн суулгах, мэс заслын дараах өвчтний дархлаа, хяналт гэх мэт олон зорилгоор хэрэгжилжүүлдэг байна. За энэхүү технологи нь эсийн эмчилгээний суурь болж өгдөг төдийгүй дархлааны эсийн шинжилгээг хөгжингүй улсуудын түвшинд хийх боломжтой юм а. За дэлхийн нийтээр эсийн эмчилгээний талаар ярьж байгаа энэ цаг үед эсийн эмчилгээний хамгийн чухал онцлогооны аппарат Монгол улсад за тэр дундаа анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуульд суйрлагдлаа. Одоо эрүүл хүний биед өдөр болгон хэдэн зуун ширхэг тийм хавдрыг үүсчдэг байхгүй юу? Бид нар мэддэг л болохоос энэ бүгдийг дархлааны эсүүд маань таньж устгаж идэх байхгүй өдөр болгон. Японд одоо сүүлийн 16 жилийн хугацаанд энэ хавдрын эсрэг эмчилгээнд маш чухал үүрэгтэй NKTs гэдгийг би судалж байгаа юм. Хавдрын эсрэг эмчилгээг, эсийн эмчилгээг Монголдо нэвтрүүлэх том зорилготой бол би ажиллаж байгаамаа. Тэгээд энэ зорилгод хүрэхдээ нэг суурь нь болохоор энэ тоног төхөөрөмж аахгүй юу?
Сингапур улсад гэхэд л энэ төрлийн дархлааны эс тоолох шинжилгээг хамгийн багадаа $700 өртөгтэй хийдэг байна. За манай улсад энэ төхөөрөмж нутагшснаар илүү хямд үнээр уг шинжилгээг өгөх боломж бүрдэж байна. Эсийн эмчилгээний чухал онцлогооны аппарат нутагшихад 3-аас 4 сарын хугацаа шаарддаг юм. За үүний дараагаар шинжилгээг эхлүүлэх боломжтой гэдгийг анхаахан шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн профессор Нямбаяр онцолсон юм а. Нүдээр одоо хараад гараараа барьж тэр дархлаа гэдгийг чинь мэдэхгүй шүү дээ. Энэ тоон төхөөрөмжийн одоо гол ач холбогдол нь болохоор таны дархлаа чинь үнэхээр сайн байна уу муу байна уу гэдгийг яг боддоор нь тэр эсүүдийг ингэж харж байгаа тоолоод гаргаж ирж байгаа нь одоо гол ач холбогдол нь юм байгаа. Нэг энэ цэг нь болохоор 1 эс байхгүй юу. Тэр ингэ тоолж болж байгаа шүү таны усанд энэ кейс нь хэдэн ширхэг байна гэдэг тийм. Тэгэхээр одоо энэ эсүүд нь хэрвээ буураад ирэх юм бол таны дархлаа суларж ийн гэсэн үг байхгүй юу. Хүн өөрийнхөө эсийг тоолуулахад шинжилгээний хариугаар NKS цөөрсөн гих онош гарсан гэж бодвол NKS нь хүний биед хавдар үүсгэхээс хамгаалдаг, цөөрсөн байвал хавдраар өвчлөх магадлал өсдөг байна. За тиймээс дархлааны эсийн шинжилгээний хариуг хараад тохирсон эмчилгээ хийх боломж бүрдэж байгаа юм. Эх оны 4-р сараас Япон улсад энэ төрлийн төхөөрөмжн дээр эмчилгээгээ хийж эхлэхээр болсон. За тун удахгүй Японд хэрэглэх эмчилгээний технологиг Монголд оруулж ирэх төлөвлөгөөтэй байна гэдгээ профессор ярьж байсан юм а. За ингэснээр манай улс уг аргыг нэвтрүүлсэн анх дагч орн болох юм. Үүний бэлтгэл ажлын хүрээнд уг аппаратыг анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль суйрлууллаа. Маргааш 6 дугаар сарын 9, зуны ихэнх сарын шинийн 15 Бурхан багшийн их дүүчин өдөр. За их дүүчин өдрийг Монголын Бурхан шашны байгууллагууд 17 дахь жилдээ тэмдэглэх гэж байна. За өглөөний 5 цагаас төв ганданд ном хурж, орой төв талбайд шашин урлагийн цингүүн болж их дүүчин өдрийг амар амгалан нэгүсгүү гэсэн уриандор тэмдэглэнэ. За зуны ихэнх сарын шинийн 15 буюу Бурхан багшийн их дүүчин өдөр маргааш тохиож байна. За энэ өдөрт зориулсан гандан тэгшлийн хэд болон бусад Бурхан шашны байгууллагууд олон арга хэмжээг сүсгтэй олон зориулан зохион байгуулах гэж байна. За энэ өдөр Бурхан багш мэндэлсэн төгсгийгээр л төрсэн Нирван дүрийг үзүүлсэн онцгой өдөр юм а. За тухайлбал гандан тэгшлийн хэдээс төв гандан болон Сүхбаатарын талбайд олон нийтийг хамссан хүндэтгэлийн жигсаал 4,000 гаруй сүсгтнийг хамруулан бясалгал зэрэг олон арга хэмжээг зохион байгуулах гэж байна. 6 сарын 9-ний 17 цагаас 18 цагийн хооронд төв их 50-ны өргөнчлөөгөөр ингэж одоо алхаж явах юм аа. Энд бас өсөлтөн олон бүх нийтээр сайхан оролцож буйнаа хурааж даган баясараа гэж хэлэх байна. За мөн түүний дараагаар төв талбай дээр 4-5 мянган залуучууд өсөлтөн олон цуг болсон тэнд 50 сайхан бясалгал хийн 15 минут 20 минут дээр сэтгэл ариусгах гэдэг нэртэй тэр Амар тайван Улаанбаатар гэсэн ураа тавьжсан ийм сайхан бясалгал явагдана. Энд бас зүсгэн олон очиж багшаар өдөрдуулан бясалгал хийж тэгээ 50 сайхныг дэлхийн нийтэд аян дэлхийд уриалгах тийм одоо сайхан үйл явдалд оролцож болно. Мөн цаашлаад 18 цаг 30 минутаас тэр ёслолын одоо нээлт болон тэр арга хэмжээ урлаг соёлын одоо үйл ажиллагаа байгаа. Үүнд бол үндэсний урлагийн олон байгууллагууд аяг хишиг өргөж энэ одоо энэ дэлхийд бас л амар тайвныг одоо уриалж байгаа ийм тайван сайхан байдалтай тоглолтууд болно. Төв талбай Чингисийн өмнөх талбай дээр. За мөн гандан тэгшлийн хідээс гадна Монголын анхны 3 хідийн нэг Дамбын хідэд за Монголын Бурхан шашинтны шин төвөөс их дүүчин өдөр зориулсан шашны арга хэмжээг зохион байгуулнаа. За энэ үеэр гэрэлт цул хөргөх, жавш жинсрэг цутгах, за Бурхан багшийн номын аль дүрийг Эренбүүчи багш өсгөтэй олон тавьж номын авшиг хүртээх юм байна. Хэлгээд одоо зорж ирэх бүх сүсгтэн олон хүн бүрд бол одоо ийм ажилласан одоо бугуйвч одоо жишээ нь ийм бугуйвч арц хүч бусад зүйлүүдийг одоо үн төлбөргүй бэлгэлж ханд баярын одоо бэлэг болгож хүн болгонд хүртээх ийм буйны үйл бас явна. За тэгээд энд одоо бас мод тайрах гээл янз бүрийн үйл ажиллагаа байгаа. За дүүчин өдрийн гол утга нь энэрэнгүй сэтгэлийг үүсгэн илдэг зөөлөн үг хэлцэх юм а. За энэ өдөр игнэшгүй буян хурааж өөрийн тусыг огорон бусдын тусыг санан амьтны амт таслахгүй дээр нь махан хоол хэрэглэхгүй за бусдыг хөндлөн уучлж энэ өдрийг тэмдэглэх учиртай юм байна. Би та бүхэндээ дотоод мэдээ танилцууллаа. Үзэгч та бүхэн хэсэг хугацааны дараа зэрэгш хэрэгэлсэн тогтоогдсон улсын начин цолоо хураалгасан ган зэргийг энэ жил начин цолтойгоо барилдах боломжтой гэсэн шүүхийн тогтоол гарчээ. Батэнэрлэх хүүд Бацуух Гавьяат дахин нэг шин дуу зохиож өгчээ.
Бүгд найрамд хардсан Солонгос улс хүлэг онгоц эсэргүүцэгч далавчид буужин туршлаа. Их Британд парламентын ээлжид бус сонгуул явагдаж байна. За эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүй үзэгч та бүхэн хэсэг хугацааны зарлахны дараа хүлээн авч үзээрэй. Цаг мэдээллийн хөтөлбөр зочны цагаар үргэлжилж байна. Эрхэм үзэгчтэй цаг хөтөлбөр зочны цагаар үргэлжилж байна. За маргааш 6 дугаар сарын 9 дэлхийн итгэмжлийн өдөр. За энэ хүрээнд ярилцахаар бид зочноо урьж ирүүлээд байна. Цаг хөтөлбөрийн өнөөдрийн зочин Монгол Улсын засгийн газрын тохируулагч агентлаг стандарт хэмжил зүүн газрын итгэмжлийн газрын дарга Ганц Цэг. Орой минь төргий танд. Орой минь төргий. За баярлалаа. Маргааш 6 дугаар сарын 9 дэлхийн итгэмжлийн өдөр гэж байна. Тэгэхээр энэ өдрийг дэлхийн нийт хязгаарнаас тэмдэглэж ирсэн. Энэ өдрийн тэмдэглэх болсон хамгийн гол ач холбогдол нь энэ жилийн энэ өдрийн ураа гэдэг эндээс яриа эхлүүл. 6 дугаар сарын 9-ний өдрийг тодорхой нэг сэдвт анхаарлаа хандуулж итгэмжлэл бол ямар үйл ажиллагаагаар тийм ээ нийгэмд, эдийн засагт, улс оронд дэмжлэг үзүүлэх юм бэ гэдгийг ярилцдаг байгаа. За энэ жилийн хувьд бол дэлхийн итгэмжлийн ураа маань барилгын салбарт итгэмжлэл, итгэлийг бий болгоно гэсэн уран дөр тэмдэглэхээр гаргаж ирсэн байж байгаа. Манай улсын тухайд бас 9 дэх жилдээ тэмдэглэж байна гэж ойлгож байна. За энэ өдрийг манай улсын тухайд яаж тэмдэглэж байна? Ямар бас зорилт энэ өдрийг өгтөж юу хийж байна? За энэ өдрийн дэлхийн нийтийн ураа бол барилгын салбарт итгэлийг бий болгоё гэж байна шүү дээ. Тэгэхээр үнэхээр манай улсад энэ барилгын салбарт итгэл бий болж байгааг энэ талаар танай ойлгомжтой юу хийж байгаа вэ? За бидний хувьд бол яг өдөр 6 дугаар сарын 9-ний өдөр бол барилгын салбарын шийдвэр гаргагч, үйлдвэрлэгч нар энэ салбарт тохирлын үнэлгээ хийж байгаа хяналтын байгууллага, баталгаажуулалтын байгууллага, тийм ээ сорилтын лабораторийн ажилтнуудыг оролцуулсан ийм семинарыг бол зохион явуулахар бэлдсэн байгаа. За мөн тэр хэдэл мэдээллийн хэрэглэл стандарт хэмжил зүүн газраас тийм ээ жил тутам улир тутам хэвлэн гаргадаг тогтмол хэвлэлээрээ сурталчлах энэ ажлуудыг хийж байна. За дээрэс нь нэмээд стандарт хэмжил зүүн газар маань өөрөө 20 аймагт бол хэлтэс ажилдаг. За энэ хэлцүүдээр дамжуулаад мөн орон нутагта энэ мэдээллийг түгэх ажлуудыг бол хийж байна. Танай байгууллагын тухайд бол яг стандартын баталдаг гаргадаг тий. Тэгээд яг итгэмжил өгдөг энэ байгууллага ш. Тэгэхээр яг энэ барилгын салбарт үнэхээр яг стандарт өшөө цааш хэрэгтэй байгаа юу? Стандарт зөв мөрдөж гин үү? Энэ асуудал дээр юу л гэсэн бол тоо. За стандарт хэмжил зүүн газар тийм ээ өнөөдөр бол 6000 гаруй үндэсний стандартыг баталсан байдаг. За тэгээд эндээс бол энэ стандартын барилгын салбарт хэрэгжилж байгаа стандартын хувьд бол 651 стандарт үндэсний стандарт байна. За авто замын салбарт бол 151 стандарт байх жишээтэй. За тэгээд стандарт гэдэг баримт бичиг маань өөрөө болохоор энэ тийм ээ техник технологиг бий болгож идэг, шин дэвшлиг авчирч идэг ийм баримт бичиг учраас ер нь дэлхийд даяараа бол нэг стандартт л шилжиж, тийм ээ, стандартаараа бибинийхээ үр дүн хүлээн зөвшөөрлөх ийм үйл явцыг дэмжээл гэдэг ийм зорилготой ажилдаг. Тэгэд энэ хүрээндээ яг хөтөр манай байгууллагаас стандартынхаа төвшинг олон улсын жишгт нийцүүлэхээр ажилдаг байгаа. За тэгэд бидний хувьд бол яг хөтөр өнөөдөр үндэсний стандартын хувьд барилгын салбарт нийт стандартын 33% нь тийм ээ олон улсын жишгт нийцсэн юм байгаа. За тэгэд барилгын салбарт мөрдөж байгаа стандартуудыг мөрдөх хэм хэмжээнийх нь авч үзэх юм бол тийм ээ нийт стандартын барилгын салбарын стандартын 49% нь заавал мөрдөх ийм баримт бичиг болж батлагдсан байх жишээтэй. За өөр нэг үйл ажиллагааны хувьд бол бид итгэмжлэлийг явуулдаг тийм ээ итгэмжлэлийн өдрийг тэмдэглэж байна. Тэгээд өнөөдөр барилгын салбарт бол нийтдээ бол 9 тохирлын үнэлгээний байгууллага итгэмжлэгдсэн ажиллаж байдгийн. За тэгээд нийт улсын хэмжээнд бол өнөөгийн байдлаар 200 гаруй тохирлын үнэлгээний байгууллага итгэмжлэгдсэн байгаагийн л 9 нь бол барилгын салбарт маш цөөхөнтэй сонсогдож байгаа тийм ээ ийм байгаа. За тэгээд энэ дотор бол 6 сорилтын лаборатори байна, 2 техникийн хяналтын байгууллага, 1 баталгаажуулалтын байгууллага ажиллаж байгаа. За тэгээд ерөнхийдөө энэ барилгын чанар, аюулгүй байдлыг сайжруулах, за тэгээд хүрээлэн байгаа орчин, хүний амьдрал дээлтэй байх гэдэг энэ талаас нь яг хөтер шууд бид нар бол тийм ээ чанар барилгыг чанартай барих талаас нь бол
шууд дэмжлэг үзүүлж чадахгүй. Тэгэхээр яг тэр барилгын материалыг сорьж туршиж байгаа лабораториудыг чадахжуулах, хяналт тавьж байгаа тийм ээ. Тэр барилгын салбарт хэрэгжилж байгаа өргөх механизм, гагнуурын ажиллагаа явуулдаг хяналтын байгууллагуудын чадахжуулах. За тэгээд тэр барилгын салбарт үйлдвэрлэл үйлчилгээ явуулдаг тийм ээ. Үйлдвэрлэгч нар бусад байгууллагуудын одоо чадахжуулахад бол менежментийн тогтолцоо, тэн дээр чанарын удирдлага, байгаль орчны удирдлага, тийм ээ, хөдөлмөрийн эрүүл мэндийн удирдлага гэсэн энэ тогтолцоог нэвтрүүлж баталгаажуулдаг байгууллагуудын чадахжуулахад итгэмжлэлийн байгууллага дэмжлэг үзүүлдэг ажилтдаг байгаа. Тэгэхээр яг хөтөр дам утгаараа итгэмжлэл бол тийм ээ, барилгын салбарт энэ аюулгүй байдал, эрүүл ахуйн шаардлага, дээрэс нь нэмээд байгаль орчны шаардлагыг хангуулахад хамтарч ажилладаг гэж ойлгож байна. Тэгэхээр дэлхийн итгэмжлэлийн өдөр бол маргааш энэ том хилцүүлэг зохион байгуулах гэж ойлгож байна тийм. Бүх салбарт нэг оролцуулсан. За баярлалаа. Тэгээ та бүхний цаашдаа ажил амжилт хүсье. Урилгын үнэлгээ авч өсөн мэдээлэл өгсөн алгаснаа илэрхийлье. За их баярлалаа. Та бүхний бас биднийг урьж нэвтрүүлэгт оролцуулсанд их баярлалаа. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ цаг хөтөлбөрийн зочны цаг үгээр өндөрлөж байна. Өнөөдрийн зочин Монгол Улсын засгийн газрын тохируулагч агентлаг стандарт хэмжилт зүүн газрын итгэмжлэлийн газрын дарга ганц цэг байлаа. Цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна.